Япон болон бүгднайр нь Солонгос улсад Монгол улсын аялал жуулчлалын форум болсон байна. За энэ форумд аялал жуулчлалын 90 орчим байгууллага оролцжээ. Энэ үеэр байгаль орчин аялал жуулчлалын сайд Батэрэдэн, Япон улсын байгаль орчны сайд Ямагучи, Дэд сайд О'Коннор тавуулж, байгаль хамгаалал, уран амьсгалын өөрчлөлт, сүлжээлт, замун шар шорон шуурга, усны менежмент гэсэн өргөн сэдвийн хүрээнд яриаг өрнүүлж, байгаль орчны салбарт хамтран ажиллах санамжичигт гарын үсэг зуржээ. Мөн Монгол улсын ерөнхий гүйцэтгэх хүрээний санаачлал хөвсгөл нуурыг хамгаалах чиглэлээр тус нууранд живсэн 28 машин техник онгоцыг татан гарах ажиллагааг Япон улс бүрэн дэмжиж ажиллахаа илэрхийллээ. Азийн зарим улс орнууд амны хаалтаа бүрэн аваагүй байгаа ч эх зуныхан аялалд бэлдгээд ирсэн. За ковидын дараа жуулчид олон ор зорчих, за тэр дундаа эрүүл байгалыг ихэд сонирхож байна. За үүн дотор манай улс орж байгаа юм. За тиймээс бидэнд боломж байна. Гэхдээ менежментийн зөв хийх, за аялал жуулчлалын маршрутаа сайн хийх хэрэгтэй байгааг салбарын менежментүүд хэлж байсан юм.